За ануу үжин төлөөлөгч бас энэ нэлээд том төсөөл хариуцаад явж байгааг үнэлж байна, бас дэмжиж байна. Зүгээр гэхдээ яг бодит амьдрал дээр маш хүнд төсөл юм да. Одоо дөнгөсөө бас хариултуудыг ингээд сонслоо. Эдийн засгийн тооцооллооч төдийлөн сайн ойлгохгүй байна. 6 жилийн дараа 3,000 төгрөг хэдэн төгрөгтэй тэнцэх бол өнөөдрийн тооцооллоор та нарын бодож байгаа тооцооллоор бид нар нөгөө юу гэдэг үлээд арай л эрт хитрхи гүн рүүгээ бид нар одоо юу ч эхлэег байна л да. 6 жилийн дараа энэ төсөл нөгөө бидний нэг сонирн байлээ тэр фэйсбүүк дээр яваад 2017 онд нийслэл Улаанбаатарчууд метрогоор зорчно гэж. Тэгээ тэрийг одоо тавьж байгаа байхгүй. Тэрнтэй адилхан би зүгээр энэ төсөл дээр та нар маань нэлээд сайн нягтлал ажиллаа сайдаа л гэж ингэж бодоод байгаа юм. Трамвай одоо яг зөв үү буруу юу? За дарга нар зөв гэж бодож байгаа учраас зөв гэсэн үг бас биш байх. Нэг талаас ухрах гайдж байгаа юм шиг. Саяхан улаан үд орсон трамвай бол яг л явж ийлээ тэр голоор нь. Бидний яриад байгаа. Трамвай 100 200 жилийн өмнө л явж исэн л тээвэр хэрэгсэн шүү дээ. Ашиг мөнгө ер нь олох болов манай замын багтаамж дийлэх болов автобусны игнэр рүү яваад орчин ер нь яах бол энэ замын хөдөлгөөний аюулгүй байдлын 4 метрд хэр зохицож чадах бол хэн нэг нөхөр урдуур нороо хөндлөцөө зогсчих юм биш үсттэй. Гэт ийм эрсдэлтэй талын таавах эхэлж бодоосоо урмыг ч хугалж байгаа бол уучлаарай. Эрсдэлтэй талуудаа эхэлж бодож иж ажлууд цаашаа явдаг. Энэ маш их өндөр хэмжээний мөнгөнд яригдчих. Яг туулын хордны зам шиг бодит төслөө гэхээр гүүч юм шиг, тойрог хурдны зам шиг хэрэгтэй юм уу гэхээр гүүч юм шиг. Миний бодлоор бол бүх боломжоо тэр метро руугаа шахаал. Метрогоо л нэг үсчмээр санагдаад байгаа юм л да. Тэгээ одоо ямар явж байгаа юмыг бид нар болиулах их байх шүү дээ. Гэхдээ зүгээр нэлээд нягтлаараа манай юунууд энэ багийн хүмүүсийн одоо туршлага, мэдлэг ямар гэдгийг би сайн мэдэхгүй байна. Гэхдээ та нар маань юмнуудаа нэгтгэхээр энэ төлөөлөгч хүүхдийг аваачаад нэг том юм руу унгаачих үү дээ. Энэ хүний бас ирээдүйн карьер энтертэй ч холбоотой асуудал шүү. Энэ том төсөл шүү. Ухаантай хүмүүс их байдгийг шүү. Тэрийг сайн ануу үжин бодоорой. Ухаантай хүмүүс яг асуудал гарвал ард нухчдээ шүү. Их ухаантай хүмүүс олон байдаг. Тэгэхээр сайн л бодож тооцож өөрийн болгож бүр ингэж нэвт шингээж энэ төслийг амлуулж л явуулах шаардлагатай. Улс төрийн манлайлал хэрэгтэй мэдээж. Энэ төсөл дээр зүгээр нэг ухаантай хүн тавьчихаар бас ажил явдаггүй талтай. Улс төрчин зориг гаргаж үр дүнгийн үүсгэх гэж явдгаараа л улс төрчүний онцлог байгаа юм. Тэгэхээр энэ улс төрийн зориг нь бол маш сайн ойлгож байна. Арийнхаа багийг маш сайн бүрдүүлж нэг ухаантай хүмүүстэйгээ нэлээд сайн ойлголцож аль алимаа л одоо сүлэлдэж ижил энэ ажил явах болов. Дараа жил юу ч яваагүй. Нэг баахан тэзүү энтер дээр нэг мөнгө төгрөгөөр шатчихсан. Хайрын нийслэлийн мөнгө хэдэн айлын газар чөлөөлөх мөнгө урсцсан байх үедээ л гэж зүгээр болгоомжилж айж хэлж байгаа юм шүү. Ерөөсөө дэмжихгүй эсвэл доош нээсэн байдлаар би огт яриаггүй гэдгийг та бүхэн зүгээр ойлгоорой. Төслөө цааш нь явуулахын тулд одоогийн байдлаар бол жоохон хангалтгүй л санагдчих байна. Видео гоё байна. Одоо бид нар ч ер нь видео л үзээд байгаа шүү дээ. Гоё гоё видеос маш их үзэж байгаа. Видеог л бид нар чанартай хийгээ сурцсан юм уу? Гоё гоё юм үзнэ. Яг л нэг нүдэнд харагдаал ингээл ямар гоё юм бэ гэдэг байдлаар үзээ сурцсан. Яг энэ хэрэгжилтийн асуудал. Өнөөдөр дүүжин тээвэр хэдэн жил болж байна та нар боддоо. Одоо л нэг засгийн 2 орны засгийн газрын гэрээтэй уучраас л нэг одоо ингээл хүчээр чамаагүй л явуулж ийн л да. Одоогийн хотын дарга бол энэ хариуцлагыг үүрж ийн гэсэн үг шүү дээ. Трамвай бол биднэрт тийм бас үүрэг хүлээгээгүй учраас үнэхээр анханаас нь явж болохгүй л гэвэл болохгүй. Явна гэвэл явна. Хотын дарга шийтсэн зүв харсан байх гэж итгэж байна. Харин буруу цэнгэлж байгаа нөхдүүд байх үедээ л гэж би зүгээр жоохон айцтай байна. За ямар ч байсан амжилт хүсье да.